нийгмийг авилгаас ангид шударга нэгэн байгаасай гэж одоо хүсэж байгаа хүн болгоны хүсэл өнөөдөр авилгатай тэмцэх газрын одоо удирдлагуудыг томилж байгаа энэ асуудалтай бол шууд холбоотой. Өөрөөр хэлбэл одоо залуу хүн орж ирж байна. Энэ авилгын асуудлыг бас одоо цэгцэлж өгөөсэй гэсэн одоо нийгмийн хүсэл гордлого байгаа гэж би харж байна. Би танаас дөрөв асуулт асуумаар байна. Энэ сая нэгдүгээр асуултлын бол энэ мөх цэцэг гишүүн хилчлээ соён гэгэрүүлэх ажил. За энийг бол орон нутагт бол маш хангалтгүй байгаа. Ер нь бол улсын хэмжээнд тийм хангалттай сайн байна гэж харахгүй байна. Орон нутагт ялангуяа одоо авилга цэцгэлж байна. Төсвийн хөрөнгөөр хийж байгаа бүтээн байгуулалтууд чанаргүй болж байна. Энэ асуудал дээр та одоо орон нутгийг авилгаас ангид байлгах тал дээр та юу их вэ? За хоёрдугаарт нь энэ танаа дотоод хяналт шалгалтыг авилгын эсрэг хуулийн зааснаар одоо газрын даргын бүрийн эрхэд байдаг. Тэгээд энэ дотоод хяналт шалгалтын газарчад яг юу хийдэм бэ? Сүүлийн 3 жил авилгатай тэмцэх газраас нөлөөлөлт авцсан. За авилга авсан эргээр шийтгэгдсэн хүн байна уу? Энэ дотоод хяналтыг та юу гэж харж байна? Өөрөөр хэлбэл авилгатай тэмцэх газар нь авилгаас ангид байх тал дээр. За 3 дугаар асуудал бол би энийг нодин жил гэсэн асууж исэн. Ямар нөхцөл шалтгааны улмаас авилгатай тэмцэх газарт өгсөн зарим хэрэгүүд ингээд усан тайсан чулуу шиг алга болчихдг юм бэ? Би боловсролын яамд дотоо хэд хэдэн хэрэгүүдийг шалгуулахаар өгч исэн. Нэг нь ч одоо хариу байхгүй, ямар ч мэдээлэл авахгүй ингэж алга болсон. За дөрөвдүгээр асуудал танд авилгатай тэмцэх үнэхээр тэр хараат бус байх тэр зориг байна уу? Жишээлбэл таныг өнөөдөр санал болгож орж ирж байгаа даштава даргын үйлдэл үйл ажиллагаанд та хяналт тавьж өмнөөс нь та зоригтой дуугарч чадах уу гэдэг энэ дөрвөн асуултыг танаас тодорхой асууя. Баярлалаа. За хэрэг маргаан толгойгүй нэр төшөлтэй холбоотой асуултуудад цаашдаа баримтлах зарчмын талаар хариулнаа. 85 нэр төшөлт олж жаргал. 11. За, авилгатай тэмцэх газар 1-р асуултаа хэвд. Авилгатай тэмцэх газар бол орон нутагт бол бүтц бүрэлдэхүүн бол байхгүй яж агаад. За, 2019 оноос бол 3 аймаг дунд ямар ч хэлсэн нэг мөрдөгч бас томлоод ингээд тухайн орон нутгтай холбоотой гомдол мэдээллийг шалгаж байгаа. За соён гэгэрүүлэх ажил, урсан сэргийлэх ажил бол мэдээж орон нутгаар бол зөвлөмж янз бүрийн байдлаар бол явж байгаа. За сүүлийн 2 жил бол яг одоо бичлж бол байнгын очтгийн манай авилгатай тэмцэх газрын тухайн нэгжилцээх юм бол за сүүлийн 2 жил бол ковидос болоод явж чадаагүй. За 2-р асуулт авилгатай тэмцэх газар дотор аюулгүй байдал хян шалгалтын албан гэж байгаа. За энэ судалгаа бол ерөнхийдөө сахилгын зөрчлийн за эрүүгийн эрх толбогдсон энэ асуудлууд бол байдгаа шалгадаг дотроо өөрөө шалгадаг юм асуудал бол байгаа. За одоо би яг миний хувьд бол ерөнхийдөө бол яг энэ цагдаагийн байгууллагын тусгай субъект руу шилжүүлсэн 2 хэргийг санаж байна. За сахилгын шийтгэл авагдсан 3 албагчийг санаж байна. За яг тоо нарийн хэрэгтэй гэвэл би бас танд эргээд хэлье. За 3-р асуулт таны энэ усан дайсан чулуу гэдэг энэ ямар хэргийг яг ярьж байгаа юм бол энийг бас тодруулаад бас эргээд бас мэдэгдэж болно. За хараат ус байдал гэж байна. За ерөнхийдөө авилгатай тэмцэх газрын ажилтнаа өөрөө тангараг өргөдгөө. За энэ бол авилгын эсрэг хуулинд бол байж байгаа. Хэний ч нөлөөнд үл автан авилгатай тэмцэхээ